За бүгдийн амгалан айлтгая. Орчин тажид Дэнийг нам шиг. За өнөөдөр Нева шат бала хажиг а за Дэний буюу хоёр үнний дээр за түүний ялгал буюу дотор нь одоо юу гэж одоо ангилж ялгах юм бэ гэдгээр бол хажиг юу гэж өгнө гэхээр дондом дембала яна юл дондом дембадан юлжин дондом демба ни ёсэр ба мэдээ гэж. За хажиг юу гэж бодсон бэ гэхээр хажиг бол дондом дембала яна гэж юм тийм ээ. Үнэмлэхүүн үнэн дотор нь ялгах юм бол юл дондом демба. Юл дондом демба гэдэг нь гадна талын зүйлсүүдийг хэлж байгаа тийм ээ. Юл гадна талын одоо зүйлсүүд бол үнэмлэхүй гэж байна гэж. Юлжин дондом демба гэдэг нь дотоод одоо бидний оюун ухаанд бол дондом демба гэж байна гэж. Юлжин дондом демба. Юл юлжин тийм ээ. Юл юлжин гэдэг нь бол гадна талын зүйл тэр түүнийг одоо барьж байгаа дотоод одоо оюун ухаан чив энд хоёуланд нь бол дондом демба буюу үнэмлэхүй үнэн гэж байна гэж үзсэн. Ёсерва метэдэ гэж. За юлжин дондом демба гэж бол байгаа гэж одоо дондом демба дотор ингэж ялгах нь бол таахгүй гэж. За юу гэж юм гэхээр юлжин дондом демба яна дондом демба маян говичрэр гэж. Юлжин дондом демба яна дондом демба маян говь. Маян би чав гэж. За энэ юу гэсэн үг вэ гэхээр юлжин дондом демба буюу дотоод шив тэр үнэмлэхүйн үнэн гэдэг бол дондом демба биш байх ёстой гэж. Биш байх ёстой гэж. Тэгвэл ийм тагслаа үйл яг. Юлжин дондом демба ёор таал нөгөө юу лээ? Дондом демба гэдэг чинь юуг хэлж байгаа юм бэ гэсэн чинь хагийн нэмшиг ишээ бол дон дамба юм аа. Дийн ор демба учраас дондом демба гэж хэлж байгаамаа гэж хэлсэн тийм ээ. Хагийн нэмшиг ишээ. Донид онсомдуу догвын павгийн нэмшиг ишээ дон дамба юм. Тэрний хувьд үнэн байвал үнэмлэхүйн үнэн гэж хэлсэн тийм ээ. Утгтын одоо хоосон чанарыг тэгш агуулan бясалгаж байгаа тэр бэлгүүн болвол үнэмлэхүй юм. Түүний хувьд үнэн байвал үнэмлэхүйн үнэн гэж хэлж байгаамаа дондом демба гэж. Тийм учраас тэгж хэлж байгаамаа гэж тийм ээ. Тэгвэл тэр павгийн нэмшиг ишээ чинь юлжин дондом демба маян бартал. Ийм дагсал байвал яах вэ? Юлжин дондом демба маян бар. Маян л юм л да. Аранлаг бол маян, юлжин дондом демба маян гэсэн юм чи тийм ээ, маян гэсэн. Гэхдээ та нар санаж байгаа бол шат дуу ёддэ гэсэн тийм дондом демба гэж яагаад хэлсэн бэ гэдгийг шат дуу ёддэ хагийн нэмшиг гişээ дон дамбаад нь дийн ор демба учраас дондом демба гэсэн. Энэ бол шат дуу ёддэ гэдэг нь юу гэсэн утга вэ гэхээр дашид дуу ёддэ гэсэн утга шүү гэж тайлбарлаж өгсөн тийм ээ. Тэгэхээр нэр томьёоны хувьд дондом демба буюу үнэмлэхүй үнэн гэж хэлдэг чинь зүгээр нэр томьёоны хувьд тайлбарсан тайлбар болохоос биш яг чаваа бол байхгүй шүү дээ тийм ээ. Зүгээр нэрийнх нь хувьд дон дам демба гэдэг ингэж ялгаж өгсөн энэ гурван үг нь бол тийм учраас хэлсэн гэсэн тийм одоо дашид дуу ява танид одоо нэр томьёоны хувьд бол тэгж ялгаж байгаа гэсэн болохоос биш утга нь бол тийм биш шүү дээ тийм ээ. За тэгэхээр хажиг аранлаг бол юу гэж юм гэхээр юлжин дондом демба гэж байхгүй. Юлжин дондом демба бол дондом демба маянбын чаваа. За тэгвэл аранлаг өөрөө юу гэж үзэж байна вэ гэхээр энэ аранлаг гэдэг нь бол одоо банчаар аранлаг шүү дээ тийм ээ. Одоо манай Татсангийн манай их чааны Лосоолон их чаа мөн Гунгаач хөлн Татсангийн их чаа Гандан Шарзаагийн их чаа за энэ одоо Татсангуудын одоо их чаа түүний аранлаг өөрийн ёсонд бол дондом дембала дайжид иргэжин гоноо Денису е оо гэж дондом дембала дайжид иргэжин гоноо гэж байгаа. Юу үнэмлэхүйн үнэн бол дотор нь нэр томьёоных нь үүднээс үнэмлэхүйн үнэн гэдэг үг орсон тэр талаас нь ялгах юм бол дээрх хоёрыг бол ялгана гэж. Юлжин дондом демба. Юлжин дондом демба, юл дондом демба гэж ялгана. Гэхдээ юлжин дондом демба бол дондом демба маян юм аа. Ийм учраас дайжид иргэжин гоноо. Тийм ээ. Зүгээр дондом демба гэдэг үг орсон учраас дондом дембагийн яваанд оруулсан. Тэр яваа нь бол Пүнсэн сэлвэ яваа ч юм уу, Дангийн яваа ч юм уу тийм биш. Дайжид иргэжин гоноо юу гэж. Энэ бол тийм ээ. За энцүүлжин гоноо яна. Энцүүлжин гоноо буюу мөн байдлынх нь үүднээс ялгах юм бол хоосон чанар буюу үнэмлэхүйн үнэн дотор нь ялгах юм бол донит нишүү жүдэг цугсуу яшин. За хоосон чанар
20 гэж ялгаж байгаа, 16 гэж ялгаж байгаа. За мөн 4 гэж ялгаж байгаа. Ийм ялгаанууд бол орчин жүдэн дээр гарсан тийм ээ. Тэгж бол ялгадаг хоосон чанарыг ингэж ялгаж байгаа гэж байна. За тийм боловч Дэя догчой чиви ява инжис овоо миндавын ивэр мижиттэй гэж. За энэ бол одоо юу гэдгийг илүү одоо тодорхой хоосон чанарыг таниулж мэдүүлэхийн тухайтад ялгаж байгаа ийм ялгаа болохоос биш одоо хоосон чанарыг дотор нь 20, 16, 8, 4 энэ гэж ялгах бол одоо улам тодорхой зөв ойлголт өгөхийн тулд ийм ялгал гаргаж байгаа болохоос биш мөн чанар нь харилцан адилгүй учраас ялгаж байгаа ялгал бол биш юм шүү. 20 одоо хоосон чанарыг дотор нь 20 ялгаж байгаа маань харилцсан адилгүй 20 байгаа гэсэн үг юм аа. Мөн чанар нь өөр учраас 20 гэж ялгасан биш юм шүү гэж тийм ээ юм шүү. Дондом Дембаяна рандан овоо тадад мэд говь бичирдэг гэж. За үнэмлэхүү үнэн гэдэг бол өөрийн мөн чанар нь бол өөрөө болоод түүний мөн чанар нь бол энэ тусдаа зүйл бол биш юм аа гэж. Дондом Демба бол рандан овоо тадад биш. Овоо тадад гэдэг нь мөн чанар нь тусдаа ангидаа бол биш ээ гэсэн. Тэгэхээр хоосон чанар бол 20 ч ялгана уу 200 ч ялгана уу хоорондоо бол бүгд адилхан. Тэр өмнө нь нөгөө нэг урд урдын хичээл дээр ярьж ирсэн тийм ээ. Гадаа байгаа элсний ширхэг хоосон чанартай. Тэр элсний ширхэгийн хоосон чанар болоод бурхны одоо хоосон чанар. Хоосон чанарынхаа хувьд бол ямар ч за рандан овоо тадад мэго бичэрдэ. За яагаад үг гэхээр дагва яна рандан овоо тадад мэго бичэрдэ. Тэр тухайн зүйл мөнх зүйл бол байх юм бол мөнх зүйл бол одоо мөнх юмс бол олон янз байгаа тийм мөнх юм бол олон байна. Тэгээ тэдний мөн чанар нь бол тусдаа биш юм. Мөнх юмсын мөн чанар бол тусдаа биш. Энэ дээр бол тэгтээ бас жоохон яриа бол байж байна тийм ээ. За тэр яах вэ? За ян уйталаас уйтанд юу гэж байна вэ гэхээр уйтала дондон товдан дуаны дондом намба сүмдүү доод гэж. За уйтанд айлцсанаар бол дондом дембаг бол дотор нь дон дамбаг бол дотор нь 3 ялгсан байна. Дон дамбаг бол 3 ялгсан. Дон энэ нэгдүгээрх шүү. Энэ дон дан гэдэг донба товаба дуа гэдгийг бол дондом намба сүм гэж үзнэ гэсэн үг тийм. Тэгэхээр энэ дон тов дүв дуа гэдэг дээр бүгдэн дээр нь энэ дондом гэдэг үгийг бол жарлуулад ойлгох шүү дээ. Хооронд нь холбоо. Тэгэхээр дон дамба това дондамба дуа дондамба гэдэг бол дондом намба бол байдал бол 3 байна гэж ингэж бол уйтанд бол альцсан байна. Химэн зарилгалсан мэд дайж дэрэгжин гоноо гэж байгаа. Мөн ялгаагүй нэр томьёоных нь үднээс бол дондамба това дондамба дуа дондамба гэж бол 3 ялгаа. За дондамба бол жинхэнэ одоо нөгөө хосон чанар байгаа шүү дээ. Дондамба. Това дондамба гэдэг нь бол олох гэсэн үг шүү дээ. Това гэдэг нь олох, дуа гэдэг нь бүтээх гэсэн санаа. За тэгэхээр бүтээх буюу одоо дуа гэдэг нь бол бас лам гэдэг утгаар бас явж байгаа тийм. Дүв дондамба намдан нэ гэдэг. За тэгэхээр бол това гэдэг нь одоо жишээ нь гогдон байгаа шүү дээ. Гогдон юм уу даажимбийн гомпон товлох байдаг юм уу? Нянда тийм ээ бид нар нярван энэ гэх нянда товлох гэдэг ярина шүү дээ. Тийм нянда нярван эсвэл одоо тэр хорхойн үнэн буюу хотын 4 үнийн 3 дугаарх хорхойн үнэн гэдгийг бол бид нар чинь бол бүгд мөнх юм. Мөнх юм тийм ээ мөнх юм. Тэгэхээр энэ мөнх юм бол үүсэж бий болно гэж байхгүй шүү дээ. Үүсэж бий болно гэж байх. Тэгэхээр тэрийг бол товлох, дүвлэх гэж тийм ээ. Товаа дондомба, дүа дондомбаач. За ийм маягаар бас тийм гранууд байна. За гүнзүвла ян дайж дэрэгжин гоноо яна. Дагва даны шивадан тишин жодва рагбао шээ сумбадар дагвын гүнзүү, шээвийн гүнзүү, жодвийн гүнзүү гэж бол 3 байна. За энэ дагвын гүнзүү, шээвийн гүнзүү,
Дагва даны Шивадан дишин мөн түнтэй түнчлэн болвол жодва гэж жодвиг үнзүү гэж бол дотор нь 3 ялгана гэж. Энэний ялгалууд хойно гарах хэрэгтэй тийм ээ. За хажиг гүнзүүла яндаг гүнзүү логой гүнзүү нийсүү яваа. За энэ ингээ гүнзүү яваа. За тэгэхээр энэ дээр одоо сая юу ярих вэ гэхээр дондом демба гэдэг дотор болвол яаж ялгадгийм бэ гэдгийг бол үзэх. Тэгээ дондом демба дотор бол олон янзаар бол ялгаж байна. Тэгэхээр тэр бүгд бол дондом демба гэдэг юм уу эсвэл дон дамба гэдэг үг орсон учраас энэ дондом дембагийн ялгал дотор оруулж хэлсэн нэр томьёоных нь үүднээс л ялгаж байгаа ийм ялгал. Бүгд дайжид иргэж гоо тийм ээ. Дайжид иргэж гоо. Одоо юл дондом демба, юлжин дондом демба гэж байна. За саяны энэ Уйтагийн айлцсан дагуу дондон товдон дуаны гэсэн дон дондомба, това дондомба, дуа дондомба гэж ялгаж. Бид нар бол бүгд дайжид ирж байгаа. Тэгэхээр бол мөн яасан нь хоосон чанар дотор нь бол 20, 16, 8, 4 гэнтергээд янз янзаар ялгаж байгаа нь бол мөн чанар нь харилцан адилхан үүднээс ингэж олон ялгаагүй юм шүү. Тэгэхээр дон домбоо буюу үнэмлэхүүн үнэн гэдэг бол нэг л байна. Тэр бол юл дондом. Нэг ёсондоо юл дондом. Юлжин дондом демба яна дондом демба маян би чав. Тэр юл дондом демба буюу хоосон чанарыг л бол дондом демба гэж үнэмлэхүүн үнэн гэж. Өөр үнэмлэхүүн үнэн. Яагаад гэдг нь бол мөнх юмс бол мөн чанар нь бол тийм өөр бол байдгүй маа гэж. Даг гол тийм ээ. Дагва яна рандон овоо тадад мего вечерэр гэж. Дагва яна рандон овоо тадад мего. Дондон демба бол ийм одоо ялгал бол олон байдгүй баг тийм ээ. Ялгаж байгаа нь бол зүгээр нэр томьёо дон дамба юм уу дондом демба гэдэг үг орсон учраас л дондон демба дотор ялгаж хэлж байгаа болохоос биш үн чанараар нь ялгаад байгаа юм биш юм байна. Мэдэж авлаа тийм үү. За хажиг гүнзүүла яндаг гүнзүү логой гүнзүү нийсүү ява мэтэтэ гэж. За хажиг бол гүнзүү дотор бол яндаг гүнзүү логой гүнзүү байгаа ч юм бол буруу юм гэж хандлага мэтэтэ. Логой гүнзүү яна гүнзүү им мего бичэрдэ гэж. За логой гүнзүү буюу одоо буруу гүнзүү гэх юм уу одоо юу гэж орчих. Буруу гэх юм тийм ээ. Эсрэг маягтай ийм гүнзүү нь бол гүнзүү байх бол албагүй байдаг юм аа. За жишээ нь бол гансхийн дагдан дажиг даны ямба сог логой гүнзүүдүү жалцав чөжи жэ сүм бичэрэг гэж. За гансхийн даг бодгаалын би гэдэг тийм би байгаа гансхийн даг ёд гэж. Нэг сарыг 2 гэж харах. Тийм одоо нар бол яах нь логой гүнзүү юм аа гэж жалцав чөжи богд бол зарилгэлсан байна гэж. За энэ дээр бол жоохон ялгаа бол бас байдгийм байлээ. За Монгол зарим одоо лам нарын одоо манай Монгол одоо Бандрал хаарамт тэргүүтэй зарим мэрэгдийн зохиосон номон дээр бол жоохон ялгаж өгсөн байгаа. Одоо энэ төвдийн одоо мэрэгдийн логши гэж хэлснийг бол зарим зүйлийг бол логши биш. Чи юм аа тийм буруу мэдсэн биш эндүүрсэн. Жишээ нь бол нөгөө юу лээ? Гангарын омбуу намын мэгчээ байгаа шүү дээ. Цасдуул холоос харахаар хөхөрч харагддаг тийм ээ цэнхэрдэж харагддаг бол одоо төвд лам нарын зохиосон лойрог энтерт бол ихэвчлэн логши гэж байна тийм зарим монгол лам нар бол логши бишээ түлши гэж логши бишээ түлши яг уу гэхээр гол объектоо бол эндүүрээгүй шүү дээ гэж үздэг байна. Монгол лам нар тэр юу вэ гэвэл уул байна гэж тэдээр бол санал нийлнэ тийм ээ уул байна. Ямар өнгөтэй байна гэхээр цэнхэр өнгөтэй байна. Тэр өнгөнд нь эндүрч байгаа учраас одоо тэр түлши гэж хэлж байгаа улсуудын бодол бол гол одоо жүгэл буюу гол одоо тэр орноо бол эндүрээгүй наюулла төлвөө юм аа. Наюулла төлвийн чана түлши юм аа гэж. Логши гэж хэлж байгаа одоо тэр зарим төвд лам нар одоо ихэнх нь төвд лам нарын бол юу нь бол цэнхэр уул угаасаа байхгүй шүү дээ. Цэнхэр харагдаж байгаа шиг цэнхэр уул байхгүй шүү дээ.
Тэгэхээр наад чинь анги жүгүүлээ бас түл баямаа гэсэн ийм бас байдаг. За тэрнтэй адилхан 1 сарыг 2 гэж харах. Тийм ээ одоо нүднийхээ дээд булан дээр ингээд буруугаараа дараад харахад ингээд юмс 2 харагддаг шүү дээ нүднийхээ дээд булан. Гэх мэтлэнгээр бол одоо сар руу хараад тэгээд дарах юм бол 1 сар маань ингээ 2 салаадаад ингээд давхардаад харагдаж байгаа 2 гэж. Тэгэхээр тэгж харагдаж байгааг бас зарим нь логшиг ин зарим нь түлшиг. Яг уу гэхээр юу харагдаж байгааг бол сар харагдаж байна гэхээс үүш нар харагдаж байна гэхгүй үстэй. Тэгэхээр бол гол жүгүүлээ бол эндүрээгүй маа. Хид харагдаж байгаа гэх юм уу тэр байдал нь бол эндүрч байгаа учраас 80 төлөө гэж үзээд энэ бол логшиг биш түлшиг юм аа. Нөгөөдөл нь бол сар 2 харагдаж байгаа шиг 2 сар байхгүй шүү дээ. Тэгэхээр наа чи жүгүүлээд. За энэ маягаар. Тэгэхээр энэ логгүй гүнзүү гэж тавьсан байгаа биз. Тэгэхээр гансгийн даг дажиг данису нам юм шүү дээ. Дажиг дани имба сог тэргүүтэй гээд бол өөр одоо олон янзын ийм эндүүрсэн үзэгдлүүд бол байж болно шүү дээ, тийм ээ. Тэгээд бол энийг яг нь логгүй гүнзүү гэж бол галцав богдож бол галцавжи богд бол ингэж зарлисан байна гэж. За хооноор дэни логгүй гүнзүв демба юм бартал амжаа дий чирна мачо. Энэ дээр бол логгүй гүнзүв гэсэн болохоос биш. Энэ логгүй гүнзүв ина гүнзүв юм ягаа үчирдэ гэсэн болохоос гүнзүв демба гэж хэлээгүй шүү дээ, тийм ээ. За тэгэхээр дээрх хоёр бол энэ логгүй гүнзүв яндаг гүнзүв логгүй гүнзүв хоёр бол юм гүнзүв демба ямбартал дамжаа дий чирна мачо гэж. Гүнзүв дембала инсүлжин гоноо яна яндаг гүнзүв дембадан логгүй гүнзүв демба гэж бол хоёр байна. Мөн байдлынх нь үднэс гэх юм уу одоо инсүлжин гоноо бол яндаг гүнзүү логгүй гүнзүү гэж бол гүнзүү демба гэж бол хоёр байна. За сумба янлагын за энэ дээр яриад байгаа яндаг гүнзүү демба логгүй гүнзүү демба гэхээр бол тодорхой биш байна тийм ээ. За энийг бол одоо ялгаж. За энийг ялгааг номноход бол хажиг юу гэсэн бэ гэхээр эхлээд бол хажигын бодлого тийм. Гүнзүү демба ширж айлаа гэж. За гүнзүү демба байх хэрэгтэй тийм ээ. Гүнзүү демба. За гүнзүү дембагийн цанид бол өмнөх хичээл дээр үзсэн тийм ээ. Таны жожигийн решээ цамааны дун гаан шиг. Тэр анидла дойдэ таны жожигийн решээ цамар 100 гэдэг ингээ хоёр тал руугаа тийм ээ. Нэг талаасаа бол таны жожигийн решээ цамаа олох утга болдог. Нөгөө талаасаа тэр үүнийг барьж байгаа оюун нь бол тэр зүйлдээ харгалзаад таны жожигийн решээ цамаа болж байгаа. Тийм ингээ хоёр тал руугаа. За энийг бол гүнзүү демба гэж хэлнэ гэсэн. За тэр гүнзүү демба бол одоо демба ширжээ. Тэр жайла. Сожон онсумла навадар онжид нүүадан минүвинч ни рембашин яндаг гүнзүү логой гүнзүү дэмбийн цанид гэж. За хажиг ингэж болж байна те. Сожон онсумла навадар гэдэг нь игэл одоо бодгаалын тийм ээ игэл бодгаалын. За заавал хүн байх албагүй шүү дээ те. Тэнгэр хүмүүн одоо тэгээд адгуус амтан бүгд л одоо сожоо игэл ийм бодгаалууд бол зөндөө байгаа. За тэдгээрийн онсум гэдэг нь бол илээр одоо мэдж байгаа тэр оюун үдээр шууд харах, чихээр шууд сонсох, амраар шууд үнэртэх, шууд амтлах энэ төр бол онсум шүү дээ, онсум. За тэрэнд бол одоо үзэгдэж байгаа. Энэ наваа гэдэг бол үзэгдэх гэсэн үгэлдээ орчуулахаар. Тэгэхээр энийг бид нар лойрог дээр уншихад бол энэ бол их тод энэний юу гэдгийг хэлний ялгаанаас гэх юм уу одоо ийм дөрөөний ялгаа бол энд бол тод. Тэгэхээр онсумла наваа гэхлээр төв хэлээр бол онсумла наваа гэж хэлж байгаа. Монгол хэл рүү орчуулахаар одоо илт үзэгдэх гэдэг үг бол монгол хэлэн дээр болохоор яг уу зөвхөн нүдэн дээр л яригдана тийм чихэнд үзэгдэх хамарт үзэгдэх гэж бол бид нар нэр томьёо хэрэгэлдэг. Энэ онсумла наваа гэдэг энэ наваа гэдэг үг бол төв хэлэн дээр бол үзэгдэх гэх юм уу ургах гэдгийг бол ерөөсөө 5 одоо мэдрэгүүдээр бүгдэн дээр нь хэрэгжилж болдог юм онцлог байна. Тийм ээ. Энэ чихний мэдрэл одоо наваа, амрын мэдрэлд наваа, шарва энэ гэж бол хэлж болдог. Тэгэхээр энэ нэг ийм нэг жоохон одоо юу гэдгийг буруу ойлгочих гээд байх юм тал бол анзаарэгдсэн тийм ээ. Онсумла наваа гэхээр бол илээр одоо илт мэдж байгаа ийм оюун мэдэлд бол үзэгдэх мэд яаж үзэгдэж байна. Тэр үзэгдсэн мэд донжид нүүа гэдэг нь бол туцыг үлдэж чадах тийм ээ. Тэгж хэрэглэгдэх юм уу? Одоо ингээд харагдж байгаа шигэ байх юм. Танаг илэрхийлж байгаа шүү дээ. Онсумла сожон онсумла наваадар донжид нүүадан минүвийн одоо ч юу минүвийн ч гэдэг нь бол харагдж байгаа шигэ байгаа зүйлс
харагдаж байгаа шигээ биш ийм зүйлс тийм ээ. Тэгж хэрэгжилж болохоор ч байдаг юм уу? Донжид нүүва гэдэг нь бол өргөн тоос агуулга шүү дээ тийм ээ. Бусыг үлдэж чадах гэсэн үг л дээ. Тэгээ бол энэ одоо харагдж байгаа шигээ үнэртэх байж болно. Харагдж байгаа шигээ өнгөтэй байж болно, хэлбэртэй байж болно. Эсвэл одоо сонсогдож байгаа шигээ дуу аваа байж болно, үгүй байж болно тийм ээ. Ингээд янз янз байдаг шүү дээ юм. Аа тэр нь одоо яг тэр тухайн одоо тэр игэл хүмүүсийн игэл бодгаалын илт мэдж байгаа 5 мэдрэхүүн одоо 5 эрхтний мэдэлд бол яаж одоо үзэгдэж сонсогдож харагдаж үнэртэж яг тэр дагууга байх байхгүй гэсэн ер нь бол тийм сан. Тэрнийхэн дагуугаар бол хэрвээ тэгж одоо донжид нүүа байх юм бол яндаг гүнзүвдэм ба тэгэд донжид минүүа байх юм бол довгүй гүнзүвдэм бэ ингэж танид гэж тавина гэж хажиг бол ингэж гүнзүвдэм ба дотор бол ялгаж. Тэгэхээр нь бол юу гэж мэрэгдээ гэж. Харанлаг бол наа чи харахгүй байна гэж. Лонгу давуу яндаг гүнзүүдэн баг шиг. Лонгу төгс жаргалангийн лагшин буюу бурхны одоо лагшин болвол тийм ээ яндаг гүнзүүдэн ба юм гэж. Яндаг гүнзүүдэн ба юм. Шиг. Хожоон онсумла наваадар донжид нүва маян бичрэр гэж. Тэгэхээр бурхны одоо лонгу төгс жаргалангийн лагшин болвол одоо эглийн одоо нүдэнд харагдж байгаа шиг ч гэх юм уу да тийм онсумла наваа. Дараа бол донжид нүва бол биш юм гэж. Яагаад үг гэхээр жима диртал сожон онсумла наваадар донжид нүва маян бартал тэгээ сожон онсумла минав хийж. Олон минав хийж. Сожон онсумла минав хийж. Тэгэхээр бид нар онгуг бол харахгүй нэ шүү дээ. Бидэнд одоо над шиг одоо игэл одоо нөгөө юу гэдэг вүлээ нөгөө усан нүдтэй, цусан зүрхтэй гэдэг шиг өстой ийм игэл улсууд бол төгс жаргалангийн лагшин болвол төгс жаргалангийн лагшин болвол харагддаггүй байна. Тэгэхээр энэ тухай бол өмнө урдын хичээл дээр бол бас ярьж ирсэн тийм ээ. Тэгээ бидэнд харагддаг одоо тэр бурхны бие лагшин бол хувилгаан лагшин. Хувилгаан лагшин. Юу? Бүрлгүү. Тэгэхээр бурхан багш Омбо шагжаа түва шагжаа мөний бурхан болвол одоо замбуу твд ингээд 2000 одоо 5 600 жилийн өмнө гээд морилсон нь бол юу баг? Хувилгаан лагшин юм. Тэр хувилгаан лагшин түүн дотроо бол тэр дүрс лагшин нь бол одоо амьтны тусыг хийхэд хамгийн хэрэгтэй гол нь бол одоо бүрлгүү буюу хувилгааны лагшин тийм ээ хувилгаан лагшин. Тэр бол одоо тамирт харагддаг, дуун сонсогддог юм учраас бол бод содоо нарын хамгийн чухал хэрэгтэй лагшин нь бол тэр бүрлгүү. Бурхны лагшин бол одоо олон байгаа шүү дээ тийм 3 гэдэг зарим 4 гэдэг тийм ээ. Гүү сүм ам, гүү ши гэдэг байгаа шүү дээ тийм. Тэр 3 лагшин дотроос бол бод содоо нарын одоо тэр шандунду зовжонла мигва гэдэг тийм ээ. Амтны тусын тул бурхны хотгийг зорж тэр зовжон дотор бол одоо гол нь бол бүрлгүү. Хувилгаан лагшин нь бол чухал. Тэгэхээр яах нь бидэнд харагдж байгаа нь бол бүрлгүү байх нь донгуу гэдэг бол сожин онсомлоо минав хийчихэрэг гэж. Яг тэгээд аль болохоор л одоо энэ хичээлийнхаа үеэр одоо нөгөө олон талын одоо мэдээлэл бас өчгөө юмсан бодлоор ингээд тэр байхгүй юмнуудыг ингээд хурлаад яриад байгаа шүү. Тэг бас өчгөө зарим мэддэг бас бүгдөө байж байгаа. Сожон онсоола минав хийчихэр гэж. Ян гүнзүв дэмба ширж айлаа гэж. Ян гүнзүв дэмба ширж айлаа. Наваадар донжид нү минүүжин гона энэдийн чадварж одоо мэтэттэй гэж. За наваадар донжид нүва яна яндаг гүнзүв дэмба наваадар донжид минүүва яна логгүй гүнзүв дэмба гэж энэ хоёрын одоо ингэж ялгааг нь тавих юм бол буруу юм гэж. Ягаад үг гэхээр ганцгийн дагмид яндаг гүнзүв дэмба юм бэчээр гэж. Яндаг гүнзүв дэмба. Ширж айлаа гэж гүнзүв дэмба юм ба ширж айлаа. Наваадар дүв мадвжин гонод энэжин чадварж одоо мэдтээ шийдвна наваадар мадууга бичээр гэж. Энэ умаар амжид байсан шүү дээ тийм ээ. Шийдвна наваадар мадууга юм чаваа. Бага бүх зүйл бол харагдж байгаа шигэ үтээгүү байх албатай юм. Бааса. Тийм учраас наваадар дүв мадуу гэж ялгах юм бол угаасаа байж болохгүй гэж. Байж болохгүй. Гүнзүү дэмба дотор ингэж байж болохгүй. Бага буй оршин буй бүхэн бол үзэгж байгаа шигэ үтээгүү байх ёстой юм.
Шийдвна Навадар Мадуу говьчэр ян хажиг болоод дээ шир жайлаа. За өөр бас нэг хажиг болоод юу гэж юм гэхээр Гүнзүв Демба юм ба шир жайлаа тийм ээ. За Гүнзүв Дембагийн ява Гүнзүв Дембаг дотор нь яаж ялгах вэ гэж ярьж байгаа учраас Гүнзүв Демба бол одоо мөн байх нь ойлгомжтой. Түүний дээрээс Яндаг Гүнзүв ийм, Ловгийн Гүнзүв ийм гэж ялгах гэдэг учраас Гүнзүв Демба юм ба шир жайлаас тийм ээ. Суур Гүнзүв Демба гэдэг суур ойлголт нь бол хэвээрээ шир жайлаа. Ран наюулдужидвийн лоола жидар наваадар мадубар жигдэр рангавис дог минубадэ Яндаг Гүнзүв Дембийн цанээд гэж. Ран наюулдужидвийн лоола гэж. Тухайн зүйл одоо тэр ургаж байгаа, үзэгдэж харагдж байгаа, сонсогдож байгаа ран наюулдуу гэдэг жаваас навын юл гэнэ үзэгдэх орон гэдэг юм уу, харагдах орон гэх юм уу. Тэгэхээр нава гэдэг үг бол түрүүн хэлсэн тийм ээ. Чихэн дээр ч одоо сонсогдохыг ч одоо нава гэж хэлж болно, үнэртхийг ч бас хэлж болно тийм. Ран наюулдужидвийн лоо гэхээр бол тэгээд өргөн ойлгох болно шүү дээ. Тийм энэ бол одоо төв төл дээр ингэж хэлж байгаа юм шүү дээ. Ран аюулдужидвийн лоолоо тухайн зүйлийг одоо ингээд түнд анхаарал хандуулж одоо ингээд тэр оюун ухаанд тэрлүү зоригдож байгаа тийм ээ. Аюулдужидвийн энэ лоола тэр оюун ухаанд жидар наваадар мадуба гэж. Жидар наваа ямар мэт үзэгдэж байгаа. Тэр нь үзэгдсэнтэйгээ адилхан эс бүтсэн тий үзэгдсэн шигэ биш, харагдж байгаа шигэ биш, эсвэл сонсогдож байгаа шигэ биш. Яаж сонсогдсон? Яг тэр сонсогдож байгаа шигэ биш. Яаж үнэртсэн? Тэр үнэртсэн шигэ биш гэх юм уу. Тэгж бүтээгүй байх тий. Мадубар тэгж одоо бүтээгүй байна гэж одоо ертөнцийн иглүүд онж таньж мэдж чадахгүй тийм зүйлийг бол Яндаг Гүнзүв Демба гэж хэлнэ гэж. Ран наюулдужидвийн лооло жидар наваадар мадубар жигдэр рангави дог минуга. За тэгэхээр шийдвна наваадар мадубын чав гэсэн шүү дээ энэ дээр. Шийдвна наваадар мадубын чав гэсэн. За энэ ойлгоцыг аваад явж шүү дээ. Хажиг энэ дээр одоо өмнөхдөр нь бол гаглуулсан учраас өөр хажиг энийг аваад явж. Тэгэхээр Гүнзүв Демба юм ба шир жала ран аюулдужидвийн лооло жидар нава яаж харагдсан? Жидар наваадар мадуба тий жидар наваадар дуу мадуба гэж жигдэр ангава ялгаж мэдж таньж чадахгүй байгаа байхгүй гэдгээр нь одоо ялгаж тийм ээ. Тэг чадахгүй байгаа нь бол Яндаг Гүнзүв Дембийн цанид ран аюулдужидвийн лооло жидар наваадар мадубар жигдэр ангава таньж мэдж чадж байгаа нь бол Ловгийн Гүнзүв Демба гэж хэлнэ гэж. Амааны бомба давуу чимааны мелунан гэж ашингийн сүгнэ шин. Тийм. Амааны бомба давуу гэдэг нь бол өмнөх тэр Яндаг Гүнзүв Демба гэдэг нь бол тэрний одоо жишээн дээр бол бомбаг тавьж байна тийм ээ. Бомба. Жишээ нь одоо бомба гэдэг нь бол нөгөө бидний хэрэглэдэг бомб шүү дээ. Ус идэх сав тийм ээ. Ус аршаа маршаа хийгээд байгаа тэр бомба. За энэ бомба бол харагдах нь бол одоо бидэнд ингээ гадна талаасаа өөрийнхөө мөн чанараас байгаа юм шиг харагдаж байгаа. Тэр харагдаж байгаа шиг ингэж бол бүтээгүй гэдэг нь бүтээгүй юм мөн байдалтай бол тийм ээ. Бодит байдал дээр бол бидэнд харагдаж байгаа шиг оршихуун нь бол биш юм өөр юм хэдий тийм боловч эгэл улсууд бол яах нь харагдаж байгаа шиг бүтээгүй маа гэдгийг онж таньж мэдэхгүй гэдэг энэ тийм ээ Яндаг Гүнзүв гэдэг дээр бол энэ бомба гэдэг жишээ. Тэр харахад бол одоо яаж байгаа яг тэр шиг л гэж бид нар бодож байгаа. Тэр харагдаж байгаа шиг биш юмаа гэж бид нар бол таньж мэдчих чадахгүй байна. Тэгэхээр бомба бол Яндаг Гүнзүв юм аа. Харин Ловгийн Гүнзүв Демба буюу жидар наваадар жигдэр ангав дог нөва буюу онж таньж мэдж чадах тэр яаж харагдаж байгаа нь харагдаж байгаа шиг биш юмаа гэдгийг нь бол бид нар мэдэх гэдэг. Тэр нь бол тэр толинд харагдаж байгаа бидний царайны тусгал. Бид нар толинд харж байгаа царайны тусгал болвол энэ толинд харагдаж байгаа тусгал болвол би өөрөө жинхнээсээ биш юм гэдгийг бол бид ялгаж чадж байгаа тийм ээ. Тэгэхээр харагдаж байгаа шиг биш ээ. Яг л одоо би юм шиг харагдаж байгаа. Гэхдээ энэ бол миний тусгал юм би бол биш миний царайны тусгал юм гэдгийг бол бид нар бол ялгаж таньж чадж байгаа. Тэрийг бол юу гэж байна? Ловгийн Гүнзүв Демба гинэ гэж. Ингэж ялгаж таньж тий. Тэгээд Денилэ Анду даян донжиддаг Нювичердэн минучер яндаг маямби Гүнзүв жиний яваажээ шээсүн бичээр гэж. Харагдах нь бол адилхан тийм ээ. Тэгвэл донжид нүүвадан минува гэдгийн үүднээс тийм ээ. Донжид нүүвадан минува гэдгийн үүднээс яндаг маямбын Гүнзүв гэж. Яндаг Гүнзүв Демба яндаг маямбын Гүнзүв Демба гэдэг нь бол Ловгийн Гүнзүв Демба. Тэр Ловгийн Гүнзүв Демба гэдгийг бол Денид бол яндаг маямбын Гүнзүв гэж. За ингэж бол ялгана. Хэмээн зарлигласан байна шүү дээ гэсэн. Тэгвэл гэж.
Тэгвэл оноо Мелон дангийн жашингийн сүмний чойж Хонжон амаа дэртэл танид дийч. Мелон дангийн жашингийн сүмний чойж Хонжон амаа дэртэл гэдэг нь доггүй гүнзүүдэн ба ямбартал танид дийчэр буюу ажиг тэнийж тавьсан ран аюулдж идвийн лоло гүнзүүдэн ба ямба ширж. За тэр ойлгомжтой тийм ээ. Тэгээ ран аюулдж идвийн лоло жидэр наваадар мадуур жигдэр ангаавын дог нүби чирэр гэж. Түр чима тэр таал гэж. За тэр жидэр наваадар дуу мадууба жигдэр ангаавын дог нүвартал ран аюулдж идвийн лоло чирэл дондуу жидэр наваа дар мадуур жигдэр ангаавын дог минь бичэр. Гадна талын утгандаа ингэж яаж харагдаж байгаа шигэ бүтээгүй гэдгийг бол жигдэр ангааваа ялгаж мэдж таньж чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ юу хэлж байгаа вэ гэхээр энэ дээр хоёр зүйлийг ялгаж хэлээд байгаа. Нэг нь юу вэ гэхээр зүгээр толны тусгал бол би биш юм аа гэдгээ бол бид нар мэдж байгаа шүү дээ, тийм ээ? Бид нар мэдж байгаа. Жишээ нь миний зураг бол би биш шүү дээ. Надтай адилхан энэ хинбэ гэхээр одоо би байна гэж хэлэхгүй юм. Яг бид нар ийг л яриан дээр бол тэгж ярьдаг ч гэсэн би биш энэ миний зураг гэдгийг бол бид нар мэдгээд амархан тийм ээ мэдээ. Нэгдүгээр. Гэхдээ одоо энэ дээр юу ярьж байгаа вэ гэхээр Мелон ангийн жашингийн сүмнэн буюу толинд одоо туссан бидний тусгал тэр зүйл маань өөрөө бас хоосон чанартай. Тэр нь юу вэ гэхээр бидэнд одоо үзэгдэж байгаа тэр зүйл маань толны тусгал тэр маань өөрөө хоосон чанартай шүү дээ. Тэгэхээр тэр маань бидний оюунд яаж ургаж байгаа вэ? Яг гадна талын одоо тэр утга нь бол харагдаж байгаа шиг бүтээгүй маа гэдэг нь тэр бидний тусгал гээч юмны маань хоосон чанар. Өөрийнх нь мөнгө оршихуй. Бүх зүйл хоосон чанартай. Тэгээд толны тусгалч бас хоосон чанар. Тийм ээ. Тэр ингээд нэг хоёр өөр ойлгоц яваад байна шүү дээ. Нэг нь бол харагдж байгаа царай маань би биш юмаа гэдгийг таниханд мэдэх нь амархан гэдэг. Энэ утгаараа бол жидэр наваадар мадууа гэдэг нэг юм. Толны тусгал өөрөө хоосон чанартай. Тэрийг хэлж байгаа нь болохоор одоо энэ гарч байгаа ран аюулдуу жидвийн лоло тийм ээ жидэр наваадар мадууба жигдэн рангаавэс дог меню бичээр. Тэртэл зүгнэн чирэл донжин домбоо дээ гэж. Зүгнэн буюу тэр тусгал тийм ээ тусгал бол гадна талын утгандаа бүтээгүй хоосон гэдэг нь бол жигдэр ангаавын дог меню бичээр гэж. Игэл одоо үнцгийн одоо зүгээр игэл одоо ачиг усуд бол онж таньж мэдж чадахгүй маа. Тэртэл ран санжаадан Сэмзамбын даваа догвын жигдэр ангаава мэвэчэр. Тэгэхээр тодорхой юм тодруулж. Ран санжаава гэдэг нь нямтоо ранжил гэдэг аранжил тийм ээ аранжил. Мөн Сэмзамбын даваа гэдэг нь бол энэ нөгөө сүнзэн ядун тийм ээ сүнзэн ядун чидун гадна талын утга бол одоо гадна талын утга бүтээгүй маа гэж үзэж байгаа. Энэ Сэмзамба буюу сэтгэл төдийд ертөнцийн бүх зүйл бол сэтгэлийн мөн чанараас үүдэлтэй гэдэг энэ үзэл онол шүү дээ. Тэгэхээр толны тусгалж гисэн сэтгэлээс бүтэж байгаа. Тэр ч гэсэн гадна утгандаа бүтээгүй. Гэдэг бол ранжил болоод Сэмзамбагийн одоо жинхэнэ одоо гомжаан зов гол үзэл онол тэ гол одоо бясалгах ёстой зам мөрөн бол энэ шүү дээ. Тэгэхээр энийг мэддэг харанжлын одоо энэ гомжаан зов Сэмзамбын гомжаан зов бол одоо онж таньж мэддэг ийм жигдэр ангаава гэж байхгүй гэж. Чималаян сүг чөөжин цанид тэртэл цонжоо дээжэр дүвжид аршин дүвжид гарал ашиасоо гэж. За сүүлийнх дээр ч гэсэн бол яг үгүй сүг чөөжин гэхээр бол цанид тэртэл цонжоо дээжэр дүвжид амаа дүвжид бол яг санийхтай адилхан баталгаа гэсэн үг шүү дээ. Дүвжид нотлогоо нь бол яг өмнөхтэй адилхан гээ мэдэж үлдээрэй гэж. Шаяа лүндэн жицүүлдэ мэтэ бартаал гэж. Мөн дүнгийн дон тэр динигийн лүнгийн дон сая энд нэг дүн гараад хажиг өөрийнхөө цандыг тавиад тэгээд жишээгийн тавиад тийм ээ өмнөх нь бол бомбаад Мелон ангиж сүүлийнхэн тэр логыг гүнзүүдийн байвал Мелон ангиж дүгнийн гэж тавина. Тэрнийхээ баталгааг динигээс лүн даацсан тийм. Чи бас амаргүй хажиг шүү. Бас уг гарвалтай тийм ээ. Нанду даян донжодог нөви чүрдө минуч яндаг маян би гүнзүүлжиний ява жээ гэд шээсүн бичэр ийм хүн надад ийм лүн байна. Тэгэхээр миний тавьсан цанд зүвөө гэж ингэж баталж байгаа хэрэг шүү дээ. Тэгэхээр бол таны ингэж одоо тавьсан цанд чинь бол ингээд болсонгүй гэдгийг нь бол сая одоо тэр шалтгааныг нь бол тайлбар. Мөн таны тэр лүнгийн утга угийг бол ингэж тайлбар.
гэж. Тэгээ уртл яндаг маянбын шэвийн янагдан нүүвичэр шэва жорор гэж. За юу гэж ойлгох ёстой юм бэ гэхээр энэ дээр гарсан те яндаг болоод яндаг маян ба. Тэгээд нүүвичэр минүвичэр гэдэг энэ ингэж залах ёстой юм аа. Гэж тийм ээ. Ингэж шэва. Яндаг маянбын нүүвичэрд минүчэр гэж байгаа шүү дээ. Тэрний яндаг гэдэг дээр нь бол нүүвичэр гэдэг. Гэдгийг. Яндаг маянба гэдэг дээр нь минүвичэр гэмээр болвол ингэж хооронд нь бол ингэж холбож ойлгох хэрэгтэй байтал та болохоор яасан? Эннээс эсэргээр нь холбогдсон байх шүү дээ гэж. Эсэргээр тийм ээ? Эсэргээр нь ууз. Нанду даян гэдэг нь бол одоо хүнзүүдэн баян ба шир жайла жигдэр ангавала нава тийм ээ? Харагдж байгаа нь ижилхэн тийм ээ? Харагдах нь бол хоёулаа харагдах гэдэг дээр бол одоо гол одоо анхаарал хандуулж байгаа бодож байгаа зүйл нь бол харагдах гэдэг нь уус жигдэр ангавын юу лээ нөгөө ран аюулдуу жидвийн лоола гэдэг байгаа шүү дээ тийм ээ? Ран аюулдуу жидвийн нанду гэдэг нь бол адилхан байгаа бол донжид нүүдэн минүчэр гэдэг дээр нь болохоор энэ хажиг ингэсэн ран аюулдуу жидвийн лоола жидэр навадар мадуба жигдэр ангавын дог минүва гэж тавьсан бооз. Минүва. Бол яндаг гүнзүүдийн бин цандаа гэсэн шүү дээ. Яндаг гүнзүү. Тэгэхээр яндаг гэдэг дээр нь бол нүва гэдгээ зарлах байтал та минүва гэж зарлаа. Эсэргээр нь зарлаа. Нөгөө гүнзүүдийн бин цанд дээр ран аюулдуу жидвийн лоола жидэр навадар мадува жигдэр ангавын дог нүва дээрээ болохоор доггүй гүнзүү буюу яндаг маян гэд ингэж зарласан байна. Тэгэхээр уул нь бол дүнгийн утгыг бол яаж тайлбарлах ёстой вэ гэхээр яндаг гэдэг дээр нь нүүвичэр гэдэг. Яндаг маянба гэдэг дээр нь буюу нөгөө логвын гүнзүү гэдэг нь логва гэдэг дээр нь бол минуа гэдгээ зарлах байтал та эсэргээр нь зарлаа. Тийм байна тийм ээ. Харлаа. За додожуудын умаа билүүлээ гэж. За умаар ранжидуй ёсонд бол хоёр байгаа шүү дээ. Додожуудын умаар ранжид. Налжиржуудын умаар ранжид гэдэг хоёр байгаа. За тэр додожудаа гэдэг нь бол гол одоо юмнууд нь бол ихэнх үзэл онолынх нь юмнууд бол Додовата төстэй учраас додожуудын умаар ранжид. Налжиржуудын умаар ранжид гэдэг нь Сэмзанбата төстэй учраас налжиржуудын умаар ранжид. Ингэж ялгасан гэдэг үстэй. За тийм бах тийм ээ. За тэгээд тэр додожуудын умаавын лүлээ бол юу гэж вэ? Бумба ран аюулдж. Тэгэхээр додожудаа гэд бодцож өгж байгаа чинь энэ дээр бид нар энэ додоватанд аваад цумба тийм ээ ихэнх юмнууд нь шүү дээ. Одоо тэр шие нам шиг тий шие нам шиг ламжи нам шиг брави нам шиг гэж байгаа шүү дээ. Тэн дээр шие нам шигийн ихэнх нь шие нам шиг ихэнх нь. Гэхдээ энийг нам шиг бол мэдээж ялгаатай шүү дээ тийм ээ. Тэгэхээр додожуудын умаавын лүлээ бол бумба ран аюулдж идвийн лоола навадар дуа индэ гэж. Индэ. За тэгэхээр додожуудын умаавын лүлээ бол додовата ерөнхийдөө төстэй учраас ран аюулдж идвийн лоола навадар дуа ин гэдэг тийм ээ. Бумба бол харагдж байгаа тэр оюун ухаанд бол яг харагдж байгаа шигэ бүтсэн гэж байх хэрэгтэй юм гэж. Энд дийн лүглаа дэндэн лоо дэ батлмын шива юм биш. Дий лүглаа гэдэг нь додожуудын умаавын ёсонд болвол тэр ран аюулдж идвийн лоола гэж байгаагийн тэр ран аюулдж идвийн лоо болвол матлвын шива баг. Мөн шүү дээ гэж. Матулва гэж ууз. Матулва. Ис эндүүрсэн ийм одоо юу вэ? Ис эндүүрсэн. Тэгэхээр эндүүрэх буруу мэдэх гэдэг хоёр юмныг бол хольж байна. Түлшиг буюу эндүүрсэн гэдэг бол юун дээр харагдах байдалд нь эндүүрхийг бол түлшиг гэж байна тийм. Гол одоо тэр орноо буюу гол объектоо эндүүрчгийг бол догшиг гэдэг буюу буруу мэдэх. Тэгэхээр жидэр навадар дууа буюу үзэгдэж байгаа харагдж байгаа нь бол харагдж байгаа шиг бүтсэн гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ бол матлвын шива юм. Ангийн аюулла матулва. Ангийн аюулла матлва гэсэн санаа шүү дээ. Аюулдууж идвэн лоо шүү дээ. Аюулдууж идвэн лоо. Намын юул буюу тэр харагдах байдал.
үзэгдэж байгаа тэр зүйл нь бол тэрэндээ эндүрэг. Тэгээ энэ үзэгдэх гэдэг үг бол зөвхөн одоо монгол хэл дээр болохоор нүдтэй холбогдож ойлгоод байгаа. Бүгд хэл дээрээ наюулдуу жидвэн лоо гэхээр зэрэг одоо 5-ны бүгдэнд нь л хамаардаг шүү дээ, тийм ээ. Ран наюулдуу жидвэн лоо гэдэг дээр бол одоо чихний мэдлэлж байж болно, хамрыйхч байж болно. Тийм юу лээ ам одоо нүд бүгд л одоо орох нь шүү дээ. Аа. Тэгэхээр бол тэр яг үхээр наюулдуу жидвэн лоола наваатар дүүа учраас харагдж байгаа шиг байгаа бүтсэн гэж үзэж байгаа учраас энэ додожуудын ёсонд бол тэр баталбын шиваа юм гэж. Ийм лугла лоод бумба чирэл дундуу наваагаа шиг бумба чидуу юм бэ ч гэж. Яг нөгөө додоваатад төстэй байгааз тийм ээ. Бумба чирэл дундуу наваа шиг. Тэгэхээр одоо додожуудын умаавын ёсонд бол юу гэдэг вэ гэхээр бомб гэдэг бол гадна талдаа ингээд гадна талаасаа бүтсэн юм шиг өөр юм чинаасаа байгаа юм шигээр ингэж харагдаж байгаамаа гэж. Гадна утгандаа байгаа гэж үзэж байгаа. Гадна утгандаа байгаа юм шигээр харагдаж байгаа. Бидэнд бол ингээд ганц бомб гэлтгүй одоо өмхийн тоосноос ахвал бүхэл зүйл ингээд гадна талаасаа бүтсэн юм шиг өөр юм чинаасаа бүтсэн юм шигээр ингээд үзэгдэж байгаа. Үзэгдэж байгаа. Тэр үзэгдэж байгаа шигээ тэр бомб маань бол гадна талын утга хүн юм аа гэж. Ингэж үлэн зөвшөөрдөг ийм үзэл онол ийм төвтэй шүү дээ тийм ээ. Додоваатад төстэй учраас додожодын умааваа гэж. Тийм ээ. За бумба бол тэр бумба чирэл дундуу наваа гаан шиг гэж. Гадна талын утгандаа бол ингэж үзэгдэж байгаа. Бөгөөд тэр бумба маань тэр харагдаж байгаа шиг гадна талын утга бол муу юм аа. Чима дертал гэдэг нь бумба чидүү ямбартал ловн ишээ нимбүүдээ бумба чирэлжийн дундуу шалжийн шэвийн умааваа юм би гэж. Ловн ишээ нимбүү энэ бол жагрын банд та. Тгийн одоо банд та. Ловн ишээ нимбүү бол яг бумба бол чирэл дундуу дүүа гэж бол бүтэн гэж бол тийм зөвшөөрдөг байсан юм аа гэж. Шалжийн шэвийн умааваа юм аа. Ловн сингээ самбуу тэдэр мишидэ гэж. Ловн сингээ самбуу бол тийм ээ нөгөө дэлб донслын одоо зохиосон ловн сингээ самбуу бол энэ таны энэ ловн ишээ нимбуутай адилхан болвол үзэхгүй маа хүлэн зөвшөөрдөг. Тэгээд таны жогцвол Симзамбаатан төмбөр шадвч гэж. Ловн сингээ самбуу бол одоо гүнзүүвийн чой буюу таны жогцвол нэр томьёог тавих тэр энэ бумба энэ гаваа гэж одоо тийм ээ нэр томьёо тавих байдал нь бол Симзамбаатай бол цохилдуу бол номонд юм аа. Тэгэхээр бол ловн сингээ самбуу бол юу ах нь баса биш. Тийм. Ловн сингээ самбуу бол налжиржуудын умаар анжид батай. Умаар анжидын даваатай гэж хэлдэг шүү дээ. Ловн сингээ самбуу бол Симзамбаатан төмбөр шадвичэр дээ. Тэгээд таны жогцвол Намдэмбаатан төмбөр шадвичэр. Тэр Симзамба дотроо Намдэмба, Намзумба гэж хоёр байгаа тийм. Бид нар юу ярихад тал гарсан шүү дээ. Дангийн лигшид нямбуу дээр Симзамбын даваа ярьж байхад бол Намдэмба, Намзумба гэж хоёр гарсан тийм ээ. Тэрний Намдэмба гэдэгтэй нь бол даваа түмба. Үзэл онол нь бол Намдэмбаатан бол үзэл нь бол цохилдуу ингэж ном юм аа. Шидвичэрдээ шөцөө явсраа ядар шадвийн умааваа юм гэдэг. Шөцөө явсраа бол мөн яах нь тэр мэт буюу Намдэмбаатан даваа түмбэр одоо ингэж айлтдаг юм умааваа юм бичэрдээ ядар дангаан амжилтлаа сүм бич. Тийм тийм. Тэрийг бол энэ дангаан лигшид юм бол зарлигласан байна гэж. За тэр дангаан үед бол Намдэмба, Намзумба тийм ээ. Тэгэхдээ Намдэмба, Намзумба хоёрын ялгаа бол юун дээр дүмтар энчин пряма дээр ялгсан нь бол яг тэр дагуу нь хүлэн зөвшөөрөхөд нэлийн төвөгтэй байдлаар номлосон байдаг тийм ээ бид нар дүмтаа. Юм байна. Тэгэл хоноор ловнжийн лүглаа гэж. Ловнжийн лүглаа. Ловнжийн лүг гэдэг нь бол ловн сингээ самбуу хэлж байгаа шүү дээ тийм ээ. Ловнжийн лүглаа.
Зүртэнгийн жүжийн Танзан Ванши. Зүртэнгийн жүжийн Танзан Ваншила тавуу рагвар наваатар дүүр тал намдамбын лугла дэдэр дууга аншиг ловон намдамбаадан Жесү төмбийн умаава имбичэрна тэр мачав гинэ. Ловон Сингэ самбуугийн ёс. Ловон гэдэг нь ловон Сингэ самбуу гэж байгаа шүү. Ловон гэхээр ловон олон байгаа шүү дээ. Энэ ловон гэдэг. Тэгэхээр бол ловонгийн лугла гэдэг нь одоо энэ үед бол ловон Сингэ самбуу. Тэр үеисэнд бол бүртэнгийн жүжин гэдэг нь бол игэл одоо бодгаалын игэл одоо над шиг ийм игэл бодгаалын игэл доо байгаа. Тэр Танзан Ванши буюу тэр алаг өнгийг барьж байгаа нүдний. Бид нар одоо алаг даав ч юм уу алаг цаас ингээ алаг цэцэг ч юм уу харж болно шүү дээ тийм ээ. Танзан Ваншила тавуу рагбар наваадар дүүр тавуу рагбар наваа. Тэр алаг бол одоо рагба гэдэг нь бүдүүн гэсэн үг шүү дээ. Тэ? Тавуу рагбар наваадар дүүр. Хүн одоо өнгөн байдлаар тийм үү? Одоо энгийнээр одоо тайлбарлавал тавуу рагбар наваа гэдэг нь бол алаг бол одоо бүдүүн үзэгдэх гэсэн үг шүү дээ. Тэр ямар ч утга байхгүй тийм Монгол. Тэр энэ юу гэсэн санаа вэ гэхээр иглийн одоо энэ зүртэнгийн гэж үжиж ингэж тодтогдож өгсөн тийм ээ. Игэл одоо бодгаалын одоо алаг өнгийг харж байгаа нүдний хувьд бол алгийг бол ингээд бид нар ингээд юмыг одоо ингээд нэг тал дүүрэн цэцэг ингээд алаглал байж ингээд харахад алаг цэцэг байна л гэж харж байгаа шүү дээ. Ер нь зүгээр нэг өнгөц ингээд харж байгааг л одоо юу гэх юм. Ингээд нэг хавтгаад нь гэх юм уу бүхэлд нь ингээд нэг алгал юм харж байгаа шүү дээ. Алгал юм. Энд ягаан, энд огоон, энд улаан гэж одоо бүр тэгж наривчлахгүй байгаа шүү дээ. Алаг гэдэг. Игэл одоо бидний яагаад гэвэл бидний эргэтний одоо нэгдүгээр нүдний эргэтнэнч болох юм тэрний тэр та нөгөө мэдл буюу тэр оюунан ч гэсэн нүдний одоо тэр оюунан ч гэсэн болов болох. Тэр бол одоо хурдтай өнгөрөх юм бол бид нар ч харж чадахгүй хоромхон зургийн юмыг барьж чадахгүй одоо нүд бол гүцэхгүй шүү дээ харж тийм ээ. Тэр шиг. Тэр бол ингээд ерөнхийдөө хавтгаа ингээд план гэдэг чинь ингээд хавтгаа ингээд харж байгаа ийм фон маягаар. Тиймэрхүү маягийн харагддаг бол тавуу рагбар наваа. Би ойлгохомжтой тайлбарлах чаддаггүй. За ингээ рагбар наваадар дүүр тал намдамбын лүг даа тэгж одоо ингээд харагдж байгаа нь бол тийг харагдж байгаа шиг бүтсэн байгаа мó гэж. Намдамбын лүглээ дэдэр дөө байгаа аан шиг давн намдамбаадан Жесү төмбийн умаава юм би чарна дэр маачаа гэж. Тэно тавуу чидэн юм бартал дэва гаан шиг ваншидэла тавуу чирэл донжийн рагбар наваа чирэр гэж. Тэр рагбар наваа буюу ерөнхий ингээд нэг хавтгай бүхэлд нь ингэж харах тэр рагбар наваа гэж ойлгох байгаа тийм ээ. Мөн одоо тэр рагбар наваа гэдэгт бол чирэл донжийн рагбар наваа гэх. Тийм ээ. Гадна талын одоо утгандаа бүтсэн юм шигээр ингэж хийж байгаамаа. Ерөнхий ингээд одоо ойлгуулахын тухайд л хэлж байгаа шүү. Одоо ингээд нэг зурвасхан ч гэх юм уу, хальт ч гэх юм уу ерөнхийдөө нэг тийм маягаар одоо бид нар ингээд хараал ингээд явж байгаа шүү дээ. Хараал ингээд өнгөд бол тэр яг гадна талаасаа ингээд тэр зүйл ингээд байгаа юм шиг ингэж харж байгаа шүү. Тэгэл тэр рагбар наваа. Тэгэхээр Ванши Дэла гэдэг нь бол зүртэнгийн жүжийн Танзан Ванши Дэла тийм ээ. Алгын өнгийг барьж байгаа харж байгаа тэр нүдний мэдрэлт бол тавуу чирэл донжийн рагбар наваа чирэг. Жамадэртэл Ванши Дэ түлши юм биш. Мачим самсуу мачаа бартал довн намдан бадан Жесү төмбөө умаава мөн боловч намба тамжиддуу таниж жогцвол намдан бадан түм ягаа бичрэг гэж. Бүх талаараа тэр намдан баатай одоо ингээд үзэл онол нь одоо цохилдуу гэж хэлж байгаа ч юм бол бүх талаараа адилхан гэсэн үг бас биш ээ гэж ингэж намба тамжиддуу гэдэг нь бүхэл одоо байдлаараа бол одоо тэр үзэл онолоо тавих тэр одоо тэр тэ энийг ингэж нэрлэнэ, энийг ингэж харж байгаа гэж үзнэ. Энийг бол одоо гадна талын утгандаа бүтсэн гинэ, энийг бол бүтээгүй гинэ гих мэтлэнгээр ингэж ялгаж өгж байгаа энэ бүх зүйлүүд нь бол намдан баатай адилхан байна бол албатай гэсэн үг бол биш юм. Тийм ээ. Намба тамжуудууд таны жогцвол намдан баадан түм яваа вечер дэртэл намдан бис ваншила тавуу рагвар наваадар дүү адан ваншидала дийн чөрөл донжийн рагвар наваа нига хайлан ба дүмта
Нанжун юм би чирэр гэж. За юу гэж нэг вэхээр намдынба болвол намдынба бээр ванши дэла гэж тэ зүртэнгийн ванши дэла тавуур агвар наваадар дууа гэж үздэг гэж тийм ээ. Ингээд алгийг бол ингээд бүхэлд нь харж байгаа юм одоо байдал тэр байдал нь бол бүхэлд нь харах гэдэг энэ нэр томьёонд бол хатан талын утгандаа бүтсэн тэгээд тэр наривчлалгүй ерөнхий харж байгаа энэ бүх ойлголцоодыг бол ингээд бүхэлд нь харах гэдэг ийм утганд бол ойлгох хэрэгтэй шүү. Рагбар наваа гэдэг. Рагбар наваа бол ингээд бүхэлд нь харахад тийм ээ рагбар тавуур рагбар наваадар дүү юм а гэж харагдаж байгаа шиг бүтсэн гэж үү. Намдан баа бол нэг талд. Мнөгөө талдаа ванши дэла ийн чирэл донжийн рагбар наваа няга хайлан баа гэж. Няга хайлан баа гэдэг нь бол тэр одоо харж байгаа тэр нүдэнд бол яг нь гадна талын утгандаа ингээд одоо бүтсэн гэж харагдж байгаа шигэ бүтсэн гэж одоо үзэх. Энэ хоёулангийн нь бол хамтд нь хүлээн зөвшөөрөх хэрэгтэй болж байгаа нь бол энэ өөрийнх нь дүмтааных нь тогтсон тааллынх нь одоо тогтсон тааллынх нь ингээ явсаар яваад очих одоо тэр нэг мухар зам гэх юм уу те мухар тулж байгаа шиг ийм гэмн юм аа. Гэмн юм аа. За энэ дүмтаа нанжун гэдэг ийм нэр томьёо байна. Дүмтаа нанжун. Дүмтаа нанжун гэдгийг бол ингээд яах вэ гэхээр үндсэн суур үзэл онлоо тайлбарлана шүү дээ тийм ээ. Шиийн нам шиг. Буюу үндсэн үзэл онлоо ингээд тайлбарлана. Дүмтаанууд бүгд жавраг марав одоо ертөнцийн юмс бол ийм энийг бол янгуух энийг үнэмлэхүү гэж үзнэ гэдэг ингээд тайлбарлана. Додоо баваас тайлбар умаа байна. Тэр үзлийнхэн дагуу ингээд юмсруу одоо ингээд юм руу ингээд тэр үзэл онлынхын дагуу хандаад ингээд наривчлаад явхаар тэр чинь нэг газараа алдсан байгаа юм чинь мухардын шүү дээ тийм ээ. Мухардна. Тэр мухардж байгаа тэр тайлбарлаж чадахгүй дээр очиж байгааг бол юу гэх вэ? Дүмтаа нанжун гэж. Дүмтаа нанжун. Тэгэхээр энэ яагаад дүмтаа нанжун болчиход байна вэ гэхээр намдынба гэж байгаа үстэй тийм. Намдынба гэдэг чинь бол энэ яг нь ванши дэла тавуур агвар наваа тэр дүүа гэж үздэг. Нөгөө талдаа чирэл донжээр агвар наваа гэж үзэж байгаа. Чирэл донжээр агвар наваа. Няга хайл гэж байгаа. Гэхдээ эн чинь өөрөө симзамба штэ. Симзамба. Бүх зүйл сэтгэлийн мөн чанартай гэж бол үзэж байгаа. Тэгээ энэ намдынба дээр харин нэг юм зовлон гараад. Өөрөө симзамба, намдынба байдаг. Гэхдээ чирэл донжээр агвар наваа бол хүлээн зөвшөөрж байгаа ш. Чирэл донжээр агвар наваа байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дүмтаа нанжуу юм а гэж. Тэгэхээр энэ миний нөгөө түрүүн дурдсан тэр дүмтаар эн чин прим одоо гол одоо дүмтаа биш дээ нөгөө энэ чинь биш. Одоо ерөнхий одоо хамгийн одоо гол хайлгнадаг хинний нөгөө дүмтаар эн чин прим буюу гүнчин гончиг жигмэд вамбу гэдэг ламын зохиосон энэ дүмтаа бол одоо гол шүү дээ тийм ээ. Тэгээд энэ бол яг хөө энэ дээр бол тэр симзамба, намдынба, намзумба гэдгийг бол ялгаж байгаа. Тэрийг бол яг тэрүүгээр нь хүлээн зөвшөөрөхөд хүүхдээ өөрөө угаасаа тэр энэ гончиг жигмэд вамбу ламын дүмтаар эн чин прямо алдаатай гэж хэлэх гээд байгаа юм биш шүү. Буруу гэж хэлдэг. Энэ намдынба ингээд ойлгуулах гэхээр энэ өөрийнх нь симзамбын даваатай нь ингээд яа гарахгүй ингээд зөрчилдөөд байдаг байхгүй юу? Тэрийг бол бид нар нодлон билүү урчин билүү үүлжингөө л одоо дүмтээ уншаад баахан ярьсан тийм ээ. Тэгээд бол тийм төрөл бол яа харахгүй дүмтээр гарсан тэр айлдварын дагуу явах болохоор үгэн дээр. Тэр нь бол ороо юу ах. Намдынба ванши дэла тавуур агвар наваадар дүүа гэчээд ванши дэла чирэл донжир агвар наваа. Чирэл донжир агвар наваадар дүү явартал. Чирэл донжир наваа явартал. Эн чинь симзамба намдынба шүү дээ тийм ээ. Симзамба. Тэгээ чирэл донжир агваа явартал. Чирэл донжир агвар наваа явартал. Наваадар явартал. Чирэл донжир агваа хайлгинж шүү дээ тийм ээ. Чирэл донжир агваа. Чидэн явартал. Энэ дүмтаа нанжуу юм би чи. Тавуур рагбар наваадар дүүа гэж. Хатан талд ингээ харагдж байгаа одоо тэр ерөнхий байдлаараа харагдж байгаа нь бол харагдж байгаа шиг бүтсэн гэж байгаа. Харагдж байгаа шиг бүтсэн болвол эн чинь чирэл донжийн рагбар наваа одоо гадна талын утгандаа бүтсэн юм шиг харагдаж байна.
тэрүүгээр бас тэр дагууга байгаа мó гэхээр байгаа гэж. Байгаа гэж. Тэгвэл эн чинь гадна талын утга байгаа гэсэн үг юм. Та чинь Симзамба биш үү? Хам сүмний Симзаммо гэдэг те нөгөө жадан бил юм татаад хам сүмний Симзаммо гэж хайлагддаг. Симзамба чинь та биш үү гэхээр тун хэцүү байдалд орж ирсэн. За ийм думтаа нанжуу юм биш. Оноо дангийн намжидлаа шицоо явсраа ngосор лаасуугийн намба ойвор шидур сумба жидар ин шинаа гэж. За дангийн намжидлаа буюу дангийн лэгч юм тийм ээ. Шицоо явсраа ngосор лаасуугийн намба гэж. Намба ойвор шидур сумба жидар ин шинаа диин гомбо яддаг. За энэ цэнхэр шар гэдэг чинь болвол цэнхэр шар тэргүүтний энэ байдал нь бол бодиттой юм аа байгаамаа гэж альцсан. Нэг ёсондоо гадна талын утгандаа байгаамаа гэх шиг ингэж айлцсан байна. Энэ ямар юм бэ? Ямар учиртай юм бэ гэвэл тэр одоо айл дүрийн бол утга нь юу юм гэхээр шивцраа явсраа зүртэнгийн жүжийн танзан ваншила тавуур агбын ойвор наваадар дүүр хайлан би иргэжийн юм бала гом бичрэр гэж. Гол нь бол хинд хандаж хэлсэн сургаал юм бэ гэхээр игэл улсуудын одоо сэтгэл үндсэндээ бол тэр алаг өнгийг харж байгаа тэр эрхтний мэдэл бол тэр ерөнхий тойм харагдаж байгаа шиг бүтэн ингэж тайлбарлаж байгаа ийм иргэжин гэдэг бас айлан би иргэжин юм баалаа гомбаа. Энэ иргэжин гэдэг үг ерөөсөө тал. Иргэжин гэхээр тэгж хүлээн зөвшөөрдөг улсуудын одоо хүрээлэлд хамаарагдах гэсэн утгатай гэдэг. Ингээд бас л одоо яг таг биш байгаа байхгүй. Яг таг. Энэ иргэсүү найва иргэжин гэдэг үг бол ерөөсөө их төвөгтэй болгочдөг. Иргэжин гэж бас ингэж наваадар дүүр хайлан би иргэжин. Хайлан би иргэжин гэдэг чинь тэгээд хайлагна гэсэн үг юм уу? Хайлагнахгүй гэсэн үг юм. Хайлагнах юм бол зүгээр хайлагнадаг гэж хэлчихвэл яга болоогүй. Иргэжин гэж ягаад оруулсан юм? Заримдаа хайлагна, заримдаа хайлагнахгүй юм уу? Талын хайлагна, талын хайлагнахгүй. Хайлагнад хүлэн зөвшөөрнө гэсэн үг шүү. Хайлан би иргэжин гэдэг нь ерөөсөө маш зовлонтой. Хайлан би иргэжин гэдэг нь ямар? Хайлагна гэж байгаа юм уу? Хайлагнахгүй гэж байгаа юм. Тийм өгүүл үсттэй ер нь бол. Тэгэхээр аль нь ингээ ойлгомжгүй. Алин би иргэжин гэчээ. Тэгэхээр энэ гол нь юун дээр тулаад байна нөхөр миний ойлгосноор бол угаасаа энэ нөгөө дүмтаа нанжин байгаа тий. Дүмтаа нь бол ингээд цаашлах тусмаа ингээд мухарддаг. Ягаад гэвэл нөгөө суурь нь буруу тавигдсан учраас. Тэгэхээр ингээ юм руу ороод ингээ наривчлаа тэгвэл энэ ингэх юм уу, энэ ингэх юм уу, энэ ингэх юм уу гэд ингээд бүр ингээ дотгошоо нэг яваад наривчлахаар зэрэг ингээ мухард. Тэгэхээр тэрэндээ тохируулаад л ингээд одоо ингээд муригнаад л мурилзаад л ингээд явна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр л одоо юу гэж рагбар тэр юу гэлээ хазан маншила тавар агвар намын ойвор наваадар дүүр хайлан бир гэжин гэдэг үг л юм болов л гэдэг одоо ойлго. Энэс биш одоо эн чинь дүмтаа штэ. Дүмтаа гэдэг чинь үлээ та гэдэг байгаа штэ. Тогтсон таалал. Эцлэн одоо тогтоосон. Энэ бол ийм заавал за үгүй бол үгүй гэх ингэсэн зүйл штэ. Дүм таа штэ. Дүвийн та. Тэгсэн мөртлөө эргэж хайлан бир гэж юм. За ийм нэг юм байгаа шүү. За энийг бол ингээд анзаараад аваарай. За Аранлугны гүнзүү Дембага шиг. За Аранлуг бол өөрөө одоо гүнзүү Дембага юу гэж тавих вэ гэхээр гүнзүү Дембага шиг ран аюулдуу жидвийн лоло жидар наваадар дүвийн риксүү найва гэж. Яндаг гүнзүү Дембийн цань. Тэрна бомба тав. Ран бомба бол ран аюулдуу жидвийн лоло жидар наваадар дүвийн риксүү найва болохоос биш. Жидар наваадар дүүа гэж хэлэхгүй гинэ. Бүр хамгийн бөөрөнгийн юм шүү. Бүрүүний хажууд ч харин гайгүй байсан. Тэ Аранлаг бол тэгж шүү. Гүнзүү Дембага шиг ран аюулдуу жидвийн лоло. Тэр бомба навын одоо мэгшээ байж болно шүү дээ. Тэ бомзон мэгшээ. Бол бомзон мэгшээ бол бомба нанилдуу жидва. Тэр бомба нанилдуу жидвийн лоло буюу мэгшээла жидар наваадар дүви риксүү найва гэдэг ч одоо тэгээд юу гэж ойлгох вэ? Жидар наваадар дүүа ингэх юм уу? Адууа ингэх юм уу? Тэ жидар наваадар дүви риксүү найва. Тэр нь одоо ингээд тэр хүрээлэлд хамаарагдах гэх шиг ийм л дүви риксүү найва. Дүви ригнэ нь өөрөө юу юм? Альнаас аль хүртэл юм? Тийм ээ нэг юм хэмжээс байх хэрэгтэй биз. Энээс энэ хүртэлхийг дүви риксүү найва ригнэ гэж үзнэ гэх. Ийм хэмжээс нь бас тодорхойгүй. Тэгээд тэр нь багтнаа л гэдэг.
За яндаг гүнзүү дэндийн цанид яндаг гүнзүү дэнд баг бол жишээ нь Бува юм аа. Бува бол яндаг гүнзүү. Гүнзүү дэнд баг аншиг ран аюулдажүүдийн лола жидар навадар мадуубир гисүү наваа те. За эсрэгээр те. Мадуубир гисүү наваа логыг гүнзүү дэндийн цанид Берна Мелон ангийн жашингийн сүм. За мөн адилхан мадуубир гисүү наваа. Мадуубир гисүү наваа. Яг мадууа гэж мадуубир гисүү. Тэр дуваа бас байгаа гэсэн үг. Юу Тэ дүүр гисүү наваа нэг хөл нь ороод мадуубир гисүү наваа нөгөө хөл нь орно гэдэг. Хөлөө ингээд алтайгаа зогссон шиг энэ дээр нэг хөл нь нөгөө тал дээр нэг хөл нь шиг тийм ээ. За энэ дээр бол ингээд таксал бол хайж авахаар байна тийм ээ. Логыг гүнзүүд юм бид. За Берна Мелон ангийн жашингийн сүм тийм ээ. Берна Мелон ангийн жашингийн сүмний жижиг гүнзүүд юм юу лээ логыг гүнзүүд юм ба юм барталтай. Логыг гүнзүүд юм ба яна логыг гүнзүүд юм би цаны цан барталтай. Логыг гүнзүүд юм би цаны юу лээ гүнзүүд юм байгаа шиг ан аюултуудын болоо жидар наваадар мадуубирик сүн наваа юм барталтай. Жидар наваадар то мадуубирик сүн наваа эндэ гэхэр юу. Жидар наваадар мадуубирик сүн наваа яна жидар наваадар мадууба юм би чав мачуу. Мадуубирийн эрэгсүү найваа яна жидар наваадар мадууба юм би чав мачуу. Эсвэл нөгөө талаасаа тэр нан аюултуудын болоо жидар наваадар мадууба яна наваадар мадууби эрэгсүү найваа юм би чав. Хоёр тал руу чав мачуу. Тийм ээ. За ингээд бол хоорондоо хилцүүл бас нэг гаргалгаа бол тэгээд олдсон шүү дээ уулна. Тийм ээ. За сүгнийн доо Марева гэж. За энэ хүрээд бол ингээд дэнний буюу хоёр үнэн Дуварангийн овуула домбын дамаг тийм ээ. Бүтээлийн мөн чанарт айлцсан сургаал өвдөс болсон дэнний Димбаны хоёр үнэн гэдэг бол одоо жидэн уншаад дүүрсэн тажид бол энэ хүрээд. За ингээ Марева гэж. Өгүүлэх нь тэрдүр шөнүн жэзэ жудвая ганжун дамцэг бамбу дорнааны ави найла дэгүр жодооже чүншин шээвэр додно нямсуулон чэжавади нямгавын дамоо гэж. Энэ бол одоо юу гэж дамцэг бамбу дорнааны ави найла дэгүр жодооже гэж. Энэ бол одоо эрх оронд одоо тайтар судалж шинжилж үйл дээрээ судалгаа шинжилгээ сайн хийгээрээ эрх орон гэдэг нь бол энэ хоёр үнний энэ хэсгийг хэл. Гүнзүү дэм ба дондон дэм ба үнэмлэхүй үнэн янгуу хүнэн гэдэг энэ бэрх орныг бол тайтар сундал шинжилж үйл дээрээ. Шүншин шээвэр додно нямсуулон гэх. Энэ шүн дагуу мэдхийг хүсэх юм бол анхааран аваарай. Бүгдөө. Ээж аваад энэ нямгавын дамоо гэж. Энэ хүрээд бол энийг намшиг таждын бол энэ хүрээд бол энэ хүртэл томос. За ингээд цаашаа бол дүвимигва дэмбаши гэж. За дүвдэн дэмба намданны гэсэн те. Дүва гэдэг нь бол энэ байна. Дэмба намданны гэдэг нь бол дүвимигва үзүүлж байгаа. Бол дэмбаши. За ингээд юу яа. Харчин тажид руугаа. Үшээ харчин тажидаа түр орхиод харчин жидэн дээр одоо дэмбаши намшиг. Тоест те. Энийг намшигын дараа тийм ээ. За тэрийг хар. За парчин жидэн шүү. Парчин жидэн динши ав дээр динши тааж адвалангаа ёдээ гэж. Ав дээр гэдэг нь энэ үед гэдэг нь дүвдан дэмба намданны сая дүвдан гэдгийг бол үзээд өгдөө тийм ээ. Одоо дэмба намданны гэдэг ондог жүнд байгаа дэмба намданны гэдэг үг бол дүви мегва болсон дэмба шиг. За энэ үед бол одоо яг нь дөрвөн үннийг эцлэн шинжилэлд бол 5 хэсгээс үзүүлнэ. Тэр 5 нь бол Дэмбашийн дан ява дөрвөн үнний тоо бол баттай одоо тэр 4 гэж тоолсон байгаа. Тэр 4 үнэн 3 биш, 5 биш, 4 гэсэн тэр тоог бол одоо баттай энэ тоо үзэх бол шинжилэх. Тооных нь орим ява гэдэг нь бол дистараных нь хувьд. Тийм ээ дүгдэн гүнжин говдон ламдин гэдэг дистара байгаа тийм ээ. Зовлон үнэн тэр шалтгаан үнэн гих мэтлэнгээр ингээ дөрвөн үннийг бол хоёр өөр янзаар бас томс. За тэр одоо тэр дистарал нь ямар учиртай юм бэ гэдгийг шинжилнэ. Ахаар заавал зовлон үнэн ихэндээ юм тий. За сусон овоо гэдэг нь энэ дөрвөн үнний тус тусынх нь мөн чанарыг
За тэгээд дадун гэдэг нь бол нэр томьёоных нь утга. Үгийнх нь утга нь ямар вэ? Намдан жүдэг шадваа намсуу гэдэг нь энэ одоо дөрвөн үнэн маань дотроо дөрвөн хэсгээс бүрдсэн байна. Тэгэхээр 4 4-16 гэдэг энэ 16 16-гийн номнох гэсэн ийм дөрвөн хэсгээс бол 5 хэсгээс бол зүйлнэ гэж байна. За дамбууны гэж байна. Нэгдүгээрх нь анх дугаар тэр Дембашийн дан ява гэдэг нь Демба дела ян шир дан ява индэ гэж. За энэ үнэн дотор бол мөн дөрв байна гэж. Дөрв бол одоо юу гэж байна? Дөрв гэдэг тоог бол бүр баттай ингэж одоо тавьсан байна. Энд жир хорвор жүгдөгги римбэ вандууж яна домбис гэж. Жир хорвор жүгдөгги римбэ вандууж. Ерөнхийдөө орчлонд орох буцах энэ дистараллын ирэхээр бол бурхан багш бээр Дембаши газалваа гэж. Орох буцах. За бид нар бол ингээ орчлонд янз янзын төрөл аваад ингээд 6 зүйлийн амтанд ингээд төрөө дэшээ тошоо ингээ явж байгаа тийм ээ. Тэрийг бол буцах гэдэг нь бол одоо орчлонгоос тонилог хэтлэг гарах энэ одоо орох болоод буцах энэ одоо дистараны ирэхээр бол яах нь бурхан багш бэр дөрвөн үннийг бол зарилгэлсэн юм аа. Газалва гаан шиг. Хорвор жүгийн жумбрайжи вандууж яна Демба дамбууны гэж. Орчлонд орох уг үрийн одоо тэр талаас нь бол эхний хоёр үннийг аваа. Тэгэхээр эхний хоёр үнэн нь юу вэ? Зовлон үнэн, зовлонгийн шалтгаан хоёр. Зовлонгийн шалтгаан хоёрыг яагаад тайлцсан гэхээр орчлонд эргэлдээд ингээд одоо яваад байх тийм ээ. Тэр талаас нь бол энэ хоёрыг орволо догвын жумбрайжи вандууж яана гэж. Орчлонгоос буцах, орчлонгоос гарах, орчлонгоос битлэх тэр талаас нь бол яг нь уг үрийнх нь ирэх юм тийм ээ. Юу гэвэл одоо орчлонгоос буцахын. Тэгээ буцахтаа бол ямар үр дагаварт очих юм бэ? Жумбрайжи вандууж яана Демба чимани сүүлийн хоёр үннийг бол зарилсан юм аа. За тэгэхээр жугдог гэдэг нь бол ийм учиртай байна тийм. Жуги вандуу бол Демба дамбууны. Демба дамбууны. Догвын римба бол буцахын талаас нь бол Демба чимани сүүлийн хоёр буюу нөгөө хорихын үнэн гогдон ламдан буюу тэр зам мөр нь бол үнэн юм а гэдэг энэ гогдон ламдан хоёрыг бол орчлонгоос буцах тэр дистараллын хувьд бол альцсан юм а гэж. За тийм учраас дөрвөн үнэн байгаа юм байна шүү дээ. Тийм учраас дөрв байгаа. 3 биш, 5 биш. 4 гэдэг бол орох, гарах. Энэ одоо талаас нь юм уу түүний ирэхээр бол юм. За цааш нь Невани гэж. За хоёрдугаар одоо хэсэг нь бол эндээ шууд юм. Тэгээ хоёрдугаар хэсэг нь бол зүйлээ Дембаши дан ява горим ява. Энэ дистаран жир сүнрүвлэ дүгдэн дамбар Дембадан гүнжүн дамбар Дембийн горим нийсүн балаас. За ер нь бол бурхны одоо энэ эрхэм зарлигд бол эхлээд зовлонгийн үнэнг нэгдүгээрт үзүүлсэн мөн зовлонгийн шалтгаан үнэн гэснийг бол эхлээд нэгтэн үзүүлсэн ийм хоёр ийм орин байгаамаа гэж. Орин байгаамаа. За тэгэхээр бол хүн багшийн айлдварт бол дүгдэн буюу зовлонгийн үнэнг нэгдүгээрт үзүүлээд тэгээд 2 3 4 гээд бусад үннийг үзүүлсэн нэг ийм дистарал. Өөр одоо бас одоо бурхны сургаал зарилгт бол эхлээд зовлонгийн шалтгааныг нэгдүгээрт нь үзүүлээд тэгээд зовлон үнэн гээд ингээд 2 3 4 гээд ингээд явсан ийм нэг горин байна. Инхээр хоёр одоо дараалал байгаа юм байна шүү дээ тийм ээ. Хоёр дараалал. Ингээд зарилгалснаа дүгдэн дамбар сүмбийн дэншийн горим ди татдэ гэж. За тэн дотроос ингэж хоёр одоо ийм дистарал байгаагаас зовлон үнэн гэдгийг анханд нь айлтсан зарилгалсан энэ одоо дөрвөн үнний дистарал бол таарч байгаамаа гэж. Энд бол таарч байгаа. Энд гэдэг нь бол одоо энэ ондогжин энд ярьж байгаа. Ондогжинг тайлбарлал, ондогжингоор ширчин дооны утгыг тайлбарлаж байгаа үе. Дүвдэн Демба намданы тийм ээ. Байдан ондогжир Демба үзүүлж байгаа. Энэ үед бол яах нь вэ? Энэ горим таарч байгаамаа. Тэгэхээр бидэнд бол зовлон үнэн юм шүү гэж зарилгалсан
Тэр сургаал нь бол одоо таарна гэсэн санаа шүү дээ. Одоо бид нар энэ судалж байгаа, энэ ондогжин судалж байгаа, барчин үзэж байгаа энэ үед бол одоо бид энэ горимдын тад те юлжин омбор догва живийн горим юм биш үү? Юлжин омбор догва живийн юм ба юм а буюу энэ одоо зам мөрийг анхааран авах омбор догва гэдэг нь лам шүү дээ, лам. Юлжин гэдэг нь дотоод одоо бидний шив. Тэгэхээр энэ лам, зам мөр, дамирм гэдэг шиг тийм ээ. Энэ зам мөр зовлонгоос гítэл энэ зам мөрөөр замнах, түүнийг сэтгэлдээ төрүүлэх энэ дистаралд нь бол тохирч таарч байгаа нь бол энэ. Юлжин омбор догва, ондог, юлжин ондог жива. Тэр лам гэдэг чинь бол зам мөр гэдэг байгаа чинь бол шив юм байна шүү дээ. Эрдэм юм байна шүү дээ. Ёндон эрдэм юм байна. Тэрнээс одоо нэг юм сайхан юм засмал замаар явах шиг тийм зам бол биш юм байна шүү дээ. Энэ тод сэтгэл төрж байгаа ийм эрдмийн зам, эрдэм юм байна шүү дээ. Тийм омбор догва буюу нэгсэндөө дүва, юлжин, дүва, лам, чимба, шива, ишэ, ондог живийн орим юм бичирдэ тогмор хорвоо жидэн жевргийн дүгдэнжийн нэмэг хондоо чүдүрж байна гэж. За яагаад одоо тэр нь таарч байгаа юм бэ гэхээр хамгийн нэгдүгээрт эхэнд нь бол ерөнхий болоод орчлонгийн тийм ээ ерөнхий болоод өвөрмөц байдалтай энэ одоо зовлонгийн үннийг бол зовлон үнийн юм а гэсэн энэ гим эргүү буюу тийм ээ энэ гим эргүү орчлонгийн ерөнхий болоод одоо өвөрмөц гэдэг нь бол ерөнхий нь бол бүгд зовлонтой ийм зовлон байна гэдэг. Тэгээд тэн дотроо бол хүн ийм зовлонтой, тэнгэр ийм зовлонтой, адгуус ийм зовлонтой гэдэг ингээд ялгаж өгж байгаа шүү дээ. Их мэтлэн одоо энэ зовлон үнэн гэсэн энэ гимүүдийн бол хонд үчүүд үрж байна гэж. Хонд үч дотроо багтааж үлдээд гэдэг нь бол түүнийг мэдэж үлдээд гэсэн. Түүнийг дотроо мэдээд орчлон болвол хаанаач бол ийм зовлонтой юм байна. За тэн дотроо хүн болсон ч ийм зовлонтой, тэнгэр болсон ч ийм зовлонтой. Энийг бол ингээд дотроо мэд чүдүрж байна гэж. Энэ хонд чүдүрж байна гэдэг нь хонд одоо юу гэх юм? Шэвэрж байна гэсэн үг шүү дээ. Хонд шэвэрж байна буюу мэдэж үлдээд ийм жэсв. Түүний дараагаар дэ ганла жүүн гүнжүн гэж. Тэгэхээр дэ ганла жүүн гэдэг нь эхлээд зовлонтой байна гэдэг энэ ерөнхий болоод өвөрмөцний ялгал энэ зовлонгуудыг мэдээд түүний дараагаар тэр зовлон болон маань хаанаас гарч байгаа юм бэ гэдэг уг гарвал шалтгааныг нь хөвчгийг хүссэн ийм хүсэл болоод төрөх юм аа. Тэгээ зовлонтой юм байна. Тэр энэ зовлон гаргаад байгаа тэр шалтгааныг байхгүй. Тэр шалтгааныг нь хийхгүй, шалтгааныг нь суулгахгүй бай. Шалтгаан байхгүй бол үр дагавар гарч шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр тэр шалтгааныг нь хөвчгийг хүсэх ийм хүсэл болоод төрөх юм аа. Жид бадан гүнжүн банвана дүгүн говийн тэгэхээр тэр гүнжүн буюу зовлонгийн шалтгааныг төвчих юм бол энэ зовлон бол бүгдийг хааж хориглж буцааж болох тийм ээ түүнийг хаах дүгүн говийн гогвон ондоо жиднүва гэж. Гогвон ондоо жиднүва буюу тэр зовлонгийн шалтгааныг ингээд төвчих юм бол хийхгүй байчих юм бол бүх зовлон одоо гарахгүй хаах гэсэн байна. Энэ хаалт бол одоо ондоо жиднүва гэдэг нь бол одоо хаалт бол одоо ил болж түүнийг бол ил болгож чадах юм аа. Сэтгэлдээ төрүүлж чадах юм аа гэсэн. Сэтгэлдээ төрүүлэх биш л дээ. Одоо сэтгэлдээ тэрийг бол олж чадах юм аа. Тийм ээ. Гогвоо ондоо жид нүүсүү тоннэ гэдэг нь бол ийм бололцоотой байна. Ингэж бол чадах юм байна. Шалтгааныг ингээд төвччих юм бол зовлон гарахгүй юм байна. Түүнийг зовлон гарахыг нь бол хориглох юм хориг бол одоо олж болох юм байна гэдгийг мэдээд дээд товжижийн жүү ламжин дэм ба буюу түүнийг одоо олох тэр арга зам болсон мөрийн үнэн буюу дагмид догвын гэдэг нь бие үгийг онж таньж мэдэх энэ утгыг бол таслах юм аа. Тэгэхээр энэ дараалал нь бол одоо
хамгийн одоо сайхан одоо юу гэдэг юм. Лам нямламжир юм ба гэж юм да. Лам нямламжир юм. Анхааран авах. Амьдралд одоо энэ зам мөр энэ сургаалыг хэрэгжүүлэх одоо энэ дистрал нь бол энэ зовлонгийн эхэнд. Эхлээд зовлонтойг нь мэдээд орвоо хаанаач зовлонтой тийм ээ. Одоо тэгэл нэг тэгчээ юмсан, ингэчээ юмсан гэж одоо хүртлэнгийн амьтад бид нар бие ч ялгаагүй тэгэл яваад байгаа шүү дээ тий. Одоо нэг тэгээд нэг энэ ажлыг бүтээчих юмсан, тэр ажлыг бүтээчих юмсан гэдэг юм уу тий. Тэгсэн ч байсан гэсэн зовлонтой. Тэр ерөнхий. За тэгээд одоо адгуу самтан там одоо юу гэдгийг бүгд зовлонтой байна гэдгийг мэдээд тэгээд түүний зовлонгийн шалтгааныг нь бол хийхгүй байх юм бол түүнийг хориглох хориг хаалт одоо гэдэг юм уу. Тэр гогоо гэдгийг бол олно тийм ээ. Олоод тэрийг нь бол олж болох юм байна, чадах юм байна. Тэр нь бол олохгүй юм байна, боломжтой юм байна гэдгийг мэдээд тэгээ түүнийг олох уг шалтгаан болсон энэ мөрийн үнэн, намжийн дэм ба болсон агмид догвын утгыг бол гэж гомболоо жүг бичрэ. Тэр бас гэж хэлнэ л гэсэн. Тийм гомболоо. Берна дамбар над гойсомбар жайлаа гэж. Жишээлх юм бол эхлээд өвчнөө онцлоод түүний дараагаар өвчин юунаас гараад байгаа тэр шалтгааныг нь мэдээд тэр шалтгааныг нь бол төвчих хэрэгтэй гэж. Түүндээ үндэслээд бол өвчин амьрлаад амгалантай болохыг хүсэх юм бол түүний одоо зүү тийм ээ уг шалтгаан болсон уг шалтгаан болсон тэр өвчний ерөндөг болсон эмийг бол шүтдтэй адилхан гэдэг нь бол эмийг одоо ууж хэргэлдэхтэй адилхан юм гэж. Тэгэхээр бол бид нар тэгэд өвчнөө онцлох байдагтай адилхан хаач одоо хорвоо гэдэг бол зовлонтой юм гэдэг бол тэгээд түүний дараагаар бол уг шалтгаан. Энэ зовлонгийн уг шалтгаан. Тэр өвчин юунаас гараад байгаа юм бэ гэдгийг мэдэх ёстой шүү дээ тийм ээ. Одоо өргөс орцсон өвдөд ахт нь яг үлээ хичнээн үлээгээд боогод нэмэргүй өргөсөөл авах хэрэгтэй шүү дээ тийм ээ тий. Тэр уг шалтгааныг одоо хаанаас тэр зовлон гараад юунаас болоод байгаа мэдээд тэгээд мэдэх юм бол яах нь тэр уг шалтгаан тэр зовлон гаргаад байгаа зүйлийг бол хийхгүй бай. Тэрийг хориглочих тий. Ийм төвчих ийм одоо бодол төрнө үстэй. Тэгээд тэрэн дээрээ үндэслээд бол түүнийг одоо тэр өвчнөө ангаах, илааршуулах одоо ерөндөг болсон эмийн нь бол буунаа. Тэ одоо ууж хэрэглэх юм уу, яад тариулдаг юм уу. Тэ тэр эмийг бол эмээ хэрэглэхийг хэлж байгаа шүү дээ. За энтэй адилхан бол жүд ламаалаа. Надны шэжа наджи жүүний банжаала энэ товжа миний дэмбар жава дар унгал жүүдэн дэнгуг баадан дэшин лам шэжа банжа рэгвэр жашин дэмбаржаа. За хэмээсэн хийгээ за энэ бол яг л саяны жуулах тамархан бол яг л үгээр тийм ээ. Ядан зодлажин гэдэг нь зод гэдэг нь эпидарма юу? Хотод бол ядаг жидар ондог рэм ядаг жидар ондог рэм гэж. Тэгэхээр бол тэр анхлан бол зовлон үзүүлээд дүгдэн гүнжүн тэгээд говийн дэмба тэгээд ламжийн дэмба гэж үзүүлж байгаа ч бол тэр жудлаживийн сэтгэл үнцэндээ төрүүлэх ондогжир юм ба юм шүү гэж. Ондогжир юм ба буюу амжир юм ба. Амирмч нь энэ юм шүү гэж. Амжир юм ба буюу ондог хэмээн зарлаа. Тумбас сусан овоо шиётэй. Ингээд тус тусынх нь мөн чанар төрөв байгаа ба. Дунгал дэмба тэргүүтэй дэмбашийн овоо юу тэр амбуяда саржаа байдаг тарж үзсэн ч. За энэс нь бол дараагийн тийм ээ. Миний хооллооч гарч ирнэ. За өнөөдөр ингээд энэ хүрээд завсарлаа. Тэгэхээр дахин